Сайн байцгаана өрхмөнд үзэгчтэй та бүхэн амралтын өдрөө ая тухтай өнгөрүүлж байна уу? Монголын мэдээ телевизийн спортын алдарнуудын Бахархал нэвтрүүлэг эхэлж байна. Бахархал нэвтрүүлгийн энэ удаагийн зочин хөнгөн атлетикийн алдартай тамирчин олон улсын хэмжээний мастер Төмөр Батын Цэрэндолгор. Селүүчээрээс шахаж чаддгүй юм доо би тэгээд өглөөд ингээд унтсан эдсээ өглөө болгоо ингэж сэргээж байхгүй бол ерөөсөө тэгэл одоо нас агч яхад хэцүү шүү дээ. Энэ олон жил энэ олон амжилт гаргалаа. Тэгээд өндөр наслаа бараг 80 шахчлаа. Энэ олон амжилтуудын үндэс бол одоо өглөөний бэлтгэл хам богд уул хатан туулынхаа эргээр зарайтыг хийсэн байна. Найдан багш маань зарайт хийлгээд өглөөний зарайтгийн 1 цаг шоу хийдэг. Тэгээд үдээс өмнө бэлтгэлтэй, үдээс хойш бэлтгэлтэй байлаа. Одоо бол унтсан эдсийн сэргээхийн тулд өглөөд босоод ингээд би энэ тоолын иргэд дээр ишхнээ энд нэг талбай хийдэн. Тэн дээр гүүгээл тасгалаа хийгээл тэгэл голоор жаахан өгсчөрүүдэл тэгэл бэлтгэлээ хийжтэй. Тамирчин улсууд бол ингээд гүйж хараагаад ингээд ийм хийгээд ингээд сурсан болгохоор хийгээд. За тамирчин биш улсууд бол заавалгүй нэг гүүгээл тэгээд байхын хэрэгцээгүй. Ямар ч гэсэн босоод зөөл нэг гараан хөдөлгөөд, хөлөн хөдөлгөөд тэрнийхээ дараа гар нааш нь цааш нь эргүүлээд ингээд хөдөлгөчтөл ерөөсөө биеийг хөдөлгөхгүй байх юм бол гүшнөөл гэсэн үг. Хүний өсөл мөрөөдлийн оргил бол эрүүл байх. Эрүүл байхын үндэс нь хөдөлгөөн. Өдгөө 80 насны босгон дээр эрэхтэй 60 гаруй жил спортын хатан хаан хөнгөн атлетикаар хичээллэн хүнд өвчнийг ардаа оргисон Ахмад тамирчин Цэрэндолгор хүүхэд залуучууд төдийгүй үеийн буурлууд дааж эрүүл урт наслахын үлгэр дуурайл олсоор байна. За би 1938 онд Бахархал аймгийн Уянгасмын нутаг Чулуут гэдэг газар Төмөр Батын 2 дахь охин бод төрсөн. Манай аавыг Аяшин Төмөр Бат гэдэг 2 дугаар Уянгасмын 2 дугаар багийн харьяа. Тэгээд тэнд жинт хийдэг тийм ажилтай байсан. Манай ээж Бацхын Насан баяр одоо 8 хүүхэдтэй. Аава аян живчин тэгээд ээж чинь хүүхдүүдээ хүмүүжүүлэн, насар нь хүмүүжүүлэн, малаа малн саан тэгээд тиймэрхүү ажилтай усуд байсан. Тэгээд баг насаа аав ээжийн гар дээр мал дээр өнгөрүүлээд 50 онд 1-р ангид орсон. Тэгээд 1-р ангид ороод тэр ангийн голын цаашаагаан дээр Дойтын өвөр гэдэг газараас гिचэлдээ юу. Тэгээд шөнө одоо өглөө од гялцж яхад л гэрээсээ гарна. Игч битэр хоёулаа нэг ангид хоёулаа ерөөсө 10 гарцаа хойно сургуульд орсон штэ. Манай анги 34 сурагчтай байлаа. 34 сурагчаас яг гिचэлийн биеийн тамирын гिचэлд бол намжилт улам гээд нэг хүүхэн байсан. Тэр үед тэр л одоо ангидаа биеийн тамирын гिचэл дээр хамгийн мундаг нь байлаа да. Одоо тэгээд Дойтын өвөр гэдэг газараас явна. Явхад чинь өглөө од гялцж яхад гарна. Хоёулаа тэндээс гараад алхасаар байгаа л тэгээд 9 цагт Уянгасмынхаа онгийн голоон гараад тэгээд юунда гिचэл дээр ирдэг. Тийм байсан. 1957 онд сургуулийн төгсөөд Хөмлөгийн техникумд орж хуваарлагдаад тэгээд тэнд орж суралцсан. Тэгээд Хөмлөгийн техникумын 2 дугаар анги орж яхад биеийн тамирын ордноос одоо энэ биеийн тамирын спортын усын хороо гэж ясэнд тэндээс Найдан гэдэг багш анхан Хөмлөгийн техникумд ирж одоо
өндөр биетэй бие болдоор гайгүй нэг бадируухан шиг тийм октоодыг шидэлтийн төрөлд сонгож авна гэж одоо манай ингээд орж ирэл бүгдийн самрын уртал гаргаал гар хурууг өнөзэл өндөр нам одоо энэ болно энэ болно гэж 8 охин шилж авч ирсэн. Монгол оронд их спортын олон төрлүүдийг үүсгэж хөгжүүлэхэд үнэтэй хувь оруулсан гавьяатан бол олноо чемпион хэмээн алдарсан найдан багш. Энэ эрхэм хүн анх удаа талын монголчууд 5 цагирын дор нэгдэж хүн төрөлхтний спортын баяр наадам зуны олимпийн наадамд 1964 онд оролцоход Токиод Монгол улсын алтан соёмбот талбайгаа барин олимпийн наадмыг нийлдэж гисэн юм. Хөнгө атлетикийн төрлүүдийг Монгол оронд хөгжүүлэхэд үнэтэй хувь оруулсан тэрээр хариалт, гүйлт, шидэлтийн төрлүүдэд анхны шавнараа илсүүлэн авсны нэг нь Төмөр Батын Цэрэндолгор байлаа. Үеийнгийн 8 хүүхэд шалган авч спортын төвөрөнд бэлтгэл хийлгэснээс Цэрэндолгор шалгаран үлдэж хөдөө байхдаа Монголд дээлнээс өөр хувцас өмсөж үзээгүй дээрээр биеийн тамирын хувцас өмсөж бөөрөнцөг гэдгийг түлхэж анх удаага тэмцээн уралдаанд оролцож их спортын гараагаа эхэлсэн байна. Хотоос шалгарсан нийгэмлэг болгоноос шалгарсан улсуудыг оюутан залуучуудын их наадамд 1959 онд оруулнаа гэсэн. Тэгээд тэрүүнд нь шалгарсан байна лээ. Анхан том тэмцээнд орж байгаа нэр. Тэгээд тэр тэмцээнд орсон улсууд чинь тэгээ метрлэл хэд байсан хэмэтгэх үзгэрж тал талаас улсууд гүйж ирээл надад чинь зарим нь гар хөл барьж үзээл зарим нь үнсээл зүгэрж ихтэйх нь хөдөөний хөөгч чинь тийм мэдэхгүй юм чи. Одоо яаж байгаа гэж мэдэхгүй хөлснө гоожол тэгэл зогсчихсан. Тэгсэн чинь 1-р яринд ороод хамгийн анхан 28 хэд шидчихсэн байлээ. Хамгийн дээдийн тэр нэг ленттэй медаль бол миний хамгийн анхны алтан медаль. Тэгээд тэрнээс хойш спартакиадууд чинь 4 жил нэг удаа болдог байлаа. Улсын авраг гэд жил болгон болдог. Тэгээд тэр болгонд бөөрөнцөг зээрэнцөг хоёр миний үндсэн төрөл 2 төрөлд л ордог байлаа. Тэгээд энэ медалуудыг авсан нэг энэ дотроос нэг одоо алтан мөнгө нэрөөсөө мэдэгдэхгүй дээдлийн эднэр чинь дандаа л алтан юм байгаа. Тэгээд нэг 12 медаль байхгүй байгаа. 12 медалийг хүн нэг зураг авахулж чаддаггүй гээд нэг алдрын цэрэг авчвал тэгээд тэр чигээр баян хонгорын цэрэг багцуулсан. Тэгээд бусд нь ингэж байж байгаа. 61 он хүртэл миний нэлээд хэдэн рекордууд байсан. Тэгээд 61 онд манай одоо гавьяат намжламаа миний рекордыг анх удаа эвдчихсэн 61 онд нэг төрөлд нь. Тэгээд дахиад 2 жил болоод бөөрөнцөгний рекордыг эвдсэн. Тэгээд одоо манай гавьяат чинь бөөрөнцөг зээрэнцөг хоёрынх нь рекорд хэвээрээ байдаг шүү дээ. Тэгээ яг үдэ дараа нэг олимп гэхтэр чинь мэдээж хэрэг нэг хүн явна гэхтэр юу цааштай бол бас энэ шидэлтийн чинь бие болдоор их томтой тийм мастай хүн хэрэгтэй. Би чинь дөнгөж нэг 61-2 кг байла. Манай гавьяат чинь 85 хилтэй тэгэл байла. Тэгээд гавьяат маань юунд явсан. Олимпиад яваал. Би яг тэр үед мэдээж амжилттай бол бид хоёр ан манал байсан. Намжлмаа нэгд ороод би хоёрт ороод ингээд явж яадаг байлаа. Тэгсэн 1970 онд 3 дугаар анд нэг ороотлоо. Тэгтээ зэрэг дахиад нэг жингүүдэж байгаа юм. Тэгээд хүн чинь ерөөсөө эхлээл их өндөр ихэлжүүл тэгээд тэрүүндээ бас тасцсан их сонирн байд юм байлээ шүү дээ ерөөсөө. Ер нь миний үндсэн төрөл бөөрөнцөг зээрэнцөг хоёр л байгаа юм. Бөөрөнцөг зээрэнцөг хоёртаа хаяа нэг жаданд орчин тэгэл бөөрөнцөг зээрэнцөг хоёр бол миний үндсэн төрөл. Найдан багшийн ерөөсөө яг зааж өгсөн төрөл бол бөөрөнцөг зээрэнцөг. Тэгэл энэ бөөрөнцөг зээрэнцгээрээ тууштай хичээлж явсан. За миний үндсэн төрөл бол энэ бөөрөнцөг зээрэнцөг хоёр байгаа юм. Бөөрөнцөг нь бол 4 кг 50 нас хүртэл 4 кг-аар түлхэнэ. 50-аас 75 нас хүртэл 3 кг-аар 75-аас дээш 2 кг-аар түлхдэг. Ийм юм байна. Энэ зээрэнцөг бол 50 нас хүртэл 1 кг-аар ер нь 75 хүртэл 1 кг-аар тэгээд тэрнээс дээш 750 г-аар түлхдэг. За энэ хоёр бол миний үндсэн төрөл байна. За тэгээд дараа нь дүүгүүр гэд байж байна. Энэ дүүгүүр бол Монголд ерөөсөө хөгжөөгүй. Яг би нэг тэр дэлхийн аврагт орж агаад
энийг хараад ер нь болчмоор юм шиг болохтоор нь энийг Францаас худалдаж аваад тэгээд ингээд интернетээс харж байгаа сураад тэгээ энэгээр чи одоо зөндөө медаль авчлаа шүү дээ. Тэгээ хүн ерөөсөө тэгээд хийгээд байвал сурыг гэвэл нас агсан ч гэсэн сурдаг юм байна лээ тий. За энэ жад бол миний үндсэн төрөл биш. Тэгтээ жадыг бол байнга шидэж байгаа. 50 хүртэл 600 граммаар 50-аас 75 хүртэл 500 граммаар 75-аас дээш 400 граммаар шиднэ. За энэ weight гэдэг одоо жингс үг тийм ээ. Тэгээ weight-ров гэдэг энэгээрээ л нэрссэн байна лээ. Монголчилдгүй юм байна лээ. Энэ Азад хөгжөөгүй. Тэгээ би нэг шидэлтийн 5 төрөлд ордог болохоор энийг сурах шаардлагатай болоод энийг сурж байгаа. Тэгээд энэгээр бас медаль авна хаяа 2 шудаа хүрэл авцсан. Тэгээд энэ бөөрөнцөг, зээрэнцөг, жад, дүүгүр, энэ weight-ров гэдэг ингээд энэ 5-ыг нийлүүлээд бас нийлбэр оноогоор бас гарна. Тэгээ би нэг бүгдээрингийн бас аваа оролцдог болохоор энэ үнд бол тэгээд алтарчдаг. Жарныг онд ч хүн эмнэлгийн техникум төгсөж байгаа. Хүн эмнэлгийн техникум төгсөөд спортын төв ордонд тарва гэдэг эмч байсан. Тэгээд тарва эмчийн туслах бага эмчээр тэнд анхан хуваарлагдчихсэн. Тэгээд дөнгөж хуваарлагдаад тушаал мушаал гараагүй байжсэн чинь Унгарт арчилсан орнуудын нэг 8 орны болно. Тэмцээн болно гэл нөгөө алдрын таш дэд хорондоо миний охин энэ сайхан хуцаг өмсөд нэг тэмцээнд явчаад ирэх үү гэхээр тэгээл гэлгүй яах вэ. Тэгээ за тэгээ гэл тэмцээнд явчаад ирсэн. Тэнд 3 дугаар яринд орсон. Тэгээ явчаад ирсэн чинь алдар нийгэмлэгт тушаал гаргацсан. Эмч тамирчингээ тушаал гаргацсан. Спортын төв ордон чинь нөгөө юуны Хашаал нийгэмлэгээ харьяа Гүнжээ гэдэг хүн байсан. Гүнжээ огч чинь надтай нөгөө хоёр чинь булаацалтаал ингээл тэгсэн одоо яах вэ? Тэнд тушаал гаргасан. Тэгэл би алдарт 1961 онд эмч тамирчин гэдэг албан тушаалтай. Тэгээд тэнд ерөөсөө л эмчээ хийх юм байхгүй шүү дээ. Тэгэл тамирчныхаа бэлтгэл сургуулийг хийгээ шгшээ дээр ирж хийгээл тэгэл 1966 онд спортын мастер болсон. Бөөрөнцгийг энэ атган дотроо хийхгүй яг ингээд энэ хамгийн эцэст нь ингэж кистээр ингэж гаргадаг. Тэгээд энийг ингэж бариад шидэхгүй яг тулгана энэ иймэрхүү маягтай. Тэгээд ерөөсөө л бүх шидэлтүүдийн хөлнөөс энэ түлхэлтээс л эхэлнэ. Дискийг ингэж атгахгүй яг энэ центрийн энийг ягаад иймэрхүү маягаар бариад тэгэл эн чинь ингээд унчих гээд шүү дээ. Тэгээ энэ инерцэнд ундгүй ингээд. Тэг ингээд яхаа. Тэгээд бас л хөлөөрөө дүлхэн шүү дээ ингээд. Ой. За чадыг бол нүрэндээ ойрхон бас л нөгөө хөл ерөөсөө бүгдээрээ л энэ гар бол сайхан сул байж байна. Тэгээд энэ хөлөө ингэж 50 гот кистэр. Алдар нийгэмлэгт миний одоо энэ жадны рекорд одоо энэ жадны рекорд чинь эвдэгдээгүй байгаа штэ. Цээлийн бадам цэрэнгээд одоо нэг 74 хүрчээнүү да. Эмхтэй байгаа. Одоо жадны рекорд эвдэгдээгүй 46 32 байгаа баха рекорд тий 46 32-оор рекорд тогтоосон. Тэгээ одоо хүртэл эвдэгдээгүй. Тэгээд
Бид хоёр л ерөөсөө голдуу үерхдэг, хоёулаа тэндээс энэ шгшээ дээр ирж хичээлдэг байлаа. Алдар нийгэмлэг бол хагас цэргийн зохион байгуулалттай учраас мэдээж хэрэг хувцас өмс чинь тэгэл нэлээд чанга шүү дээ, дэглэмтэй. Тэгээ бэлтгэл сургуулийн сайн хийн, олон ч төрлүүд барьдаг. Одоо ч гэсэн олон төрлүүд барьж байна алдар нийгэмлэг. Тэгээд алдар нийгэмлэгт 6 хэдэн жил болчихоо. 8 жил болсон. 8 жил болоход миний спортын хамгийн оргил үйл алдар нийгэмлэгт байсан. За дүүгүр гэж энэ ядаргаагүй сүүлийн үед сурсан энэ хоёр маань энэ их гоё. Би энүүндээ дуртай. Ягаад гэвэл арай л нэг биэнд хөнхөө юм шиг санагдал байдیں۔ Тийшээ шидэхийн тулд ийшээ хар зогсно. Ийшээ хар зогсно. Тэгээд энийгээ эргүүлж байгаа л энэ чинь олон эргүүлнэ шүү. Найдан багш биднийг нэг өдөрт 350 300 удаа диск юу хоёрыг бөөрөнцөг хоёрыг түлхүүлдэг байсан. Нэг 3 цаг 2 цаг 30 минутын хооронд. Одоо бол тэгэхгүй нэг 20 удаа л түлхэж байгаа. Тэгэхээр ч одоо тэрийг энэ олон жилээр үржүүлэхээр хэмжээгүй тоо гарна үз. Алдарт байж байгаа 68 онд нэг хөдөө явж 2 жил биеийн тамирын багш хийгээд манай нөхөр одоо хөдөө ажиллахаар болоо. Тэгээ хөдөө явж биеийн тамирын багш хийгээд 70 онд хотод орж ирж хөдөө аж ахуйн дээд сургуульд орж хөдөө аж ахуйн эдийн засгийн ангийг 75 он төгсөөд 75 оноос 80 он хүртэл хөдөө аж ахуйн яамд цалин хөлсний хэлтст эдийн засгч хийжсэн. Них би чинь биеийн тамирын мэрэгжилтэй биш ч гэсэн нөгөө юу гэлээ алтны дэргэд гуйл шарлна гэдэг хичээр тэгэл тэнд бас 2 секц хариуцаад тэнд уралдаан тэмцээнд оруулаад бас чадахгүйгэн шгшээгийн багш нарт ганц 2 тамирчид өгчин. Тэндээс чинь олон тамирчид зэрэгтэй тамирчид төрсөндөө ер нь ХБ-г хариуцж байгаад 1988 онд одоо ХБ-гийн улсын аварга болсон 32 байгууллагаас 1-р байранд ороод манайх улсын аварга болоод сургууль маань хүлээж аваад тэр үед чинь одоо сургуулийнхаа зааланд 11 хүний хүлээж аваад 150 төгрөг өгөөл тэр чинь одоо барагдахгүй их мөнгө байлаа шүү дээ тэр үед. Тэгэл бидний чинь хүлээж аваад тэр том найр сургууль чинь өстой чигтэйхэн том хүлээж авч ирсэн. 80 оноос 90 он хүртэл эндээ ажиллаж агаад 90 онд тэтгэврт гараад тэгэл явж байна да. Тэгээд тэтгэврт гарсны дараа нэг 2 жилийн дараа жаахан бие муудад нэлээ 2 жил их юугүй байсан. Тэгээд нэг хэвтэрт орж 2 жил бүр ингэж булчингийн үйл ажиллагаа алдагдсан гээд 2 жил хэвтэрч байгаад юу биеийн тамир спортоор хичээлэхгүй нэлээ удсан. Тэгээд дараагаар нь зэрэг нь 2002 оноос эхлээл энэ мастеруудын төв дэлхийн аврагт эхэлж орж эхэлсэн. Залуу насндаа спортоор хичээлж явсан мастер насны тэтгэврт гарч хүнд өвчин тусч хэвтэрт орсон ч энэ байдлаас гарч эрүүл байж урт наслах, цаашид амьдрах боломж нь өөрийгөө дайчилж хөдөлгөөнтэй байх, спортоор хичээлэх гэдгийг яс махандаа хүртэл мэдэрч төсвөр төвчээр гарган спорттоо эргүүллээ. Хөлс хүч шавхсан, төсвөр төвчээр шаардсан байнгын бэлтгэл сургуультанд түүнийг хөл дээр нь босгоод зогссонгүй мастрын төв дэлхийн олон улсын тэмцээнд оролцох боломжийг бий болгосон байна. 2002 онд анхан хятадын Дайлан хотод Азийн аварга болсон. Хөнгө атлетикийн Азийн аварга. Тэгээд тэнд анх эхлээд орж байгаа. Тэгээд тэнд эхлээд ороход би 2 мөнгө биш ээ 2 хүрэл медаль авсан. Бас л би гайгүй болж илсэн үеийн тэгээд 2 хүрэл медаль аваад ер нь одоо ингээд хичээлдээд хөдлөөд байвал би улам гайгүй болох юм байна гэл. Тэгээд тэрнээс хойш ер нь ёстой дандаа бэлтгэл сургуулиа жоохон ч гэсэн хийгээл нэг хэд хоног нэг
5-6 хоноод нэг хийн тэгэл дараа нь ингээд ойртуулсаар угаал нэг хоноод бэлтгэлээ хийдэг болсон. Нэг өнжөөл нэг бэлтгэлээ хийдэг болсон. Тэгээд яг бэлтгэл хийгээд ивэл ахаал байна. Бэлтгэл хийхгүй бол тэгээд эндээ ихэд тэгээд хөшөөл улмал дардал байх юм да. Дараагийн тэмцээн 2004 онд Тайландад болсон бас Азийн аварга. Тэгэл ерөөсөө л өөр тэмцээнд нэх ордгүй байла. Азийн аварга 2 жилд нэг удаа болдог. Тэгээд дараачийн 2 медаль бол Тайландад болсон Азийн аваргын медаль. Дараагийн энэ 2 медаль бол мастеруудын олимпиад 2005 онд Канадын Эдмонтон хотод болсон анхных нь. Тэгээд тэр одоо хишгтийн инктуя гэд бид хоёр хоёулахнаа явж исэн хөнгө атлетикаас инктуя 3 дугаар хайранд ороод би 2 бөөрөнцөг зээрэнцэг 2-тоо л ордог байсан. Тэр үед бөөрөнцөг зээрэнцэг 2-тоо мөнгө медаль авсан. Миний энэ мастеруудын олимпиад ороход хамгийн анхны бас олимпийн 2 медаль байна. 2009 онд Австралид 4 жилийн дараа тэнд намжилмаа битээр явсан. Тэгээд намжилмаа маань яг тэн дээр нэг медаль авч чадаагүй. Тэгээд би нэг 2 хүрэл нэг мөнгө медаль хүртсэн. 2013 онд Италид болсон мастеруудын олимпиад анхаа одоо алтан медаль авч мастеруудын олимпийн аварга болж маш их баярлж байлаа. Төрийнхээ далбайг намруулж одоо шагналын давцан дээр анх удаа өстой нулимсаа туслуулж байсан медаль. Тэгэл тэрнээс ч хойш ерөөсөө ийм сайхан тэмцээн уралдаан байдсан байна гэдгийг мэдээд би ч гайгүй болсон. Тэгэл ерөөсөө өөрөө нэг интернетээс юугаа хайгаал тим тэмцээн явагдсан байна, ийм тэмцээн явагдсан байна гэдгийг мэдчихэж байгаа юм чинь. Тэгэл тэндээсээ визээ гаргуулаад тэгэл тэмцээн уралдаанд байнгын одоо хүртэл орж байна. Зүгээр уралдаан тэмцээнд ороход бэлтгэл хийхгүйгээр орно гэж ерөөсөө байхгүй. Энийг хийгээд байхад тэгэл гайгүй байхад гэж боддгийн штэ. Жаахан одоо нэг хэдэн жил үлдсэн байхад гэж бодоод идэгэн штэ. Тий. Эхлээд бол нөө бөөрөнцөг зээрэнцэг 2-тоо ордог байсан бол дараа нь яваад ирэхдээ зэрэг чинь одоо жаданд орж байгаа, энэ дүүгүүрт орж байгаа энэ тэгээд бас төрлүүд нэгсээ тэгээд 4 төрөлд ордог болсон. Энэ Японых за энэ дэлхийн аваргад хамгийн анхан Францад орж 2 мөнгө медаль хүртсэн. Энэ медаль олон өдөр 10 хэд хоног явагдсан шүү дээ. Энэ дэлхийн аварга энэ дэлхийн тоглолтууд чинь 10 хоног явагдана. Гэхдээ зүгээр олимпиадтай адилхан зүгээр л нэг ганцхан төрлүүд нь суураад одоо хэдэн хүн байна тэгээ орчихгүй нэг насаараа болохдоор хичнээн дэлхийн аварга явуулсантай тэнцүү тийм их олон хүн ордог. За тэгээ энэ бол дэлхийн аварга их энэ Азийн аварга, энэ дэлхийн аварга тэгэл одоо сүүлийн дандаа 4 төрлүүдэд ордог болцсон. Бөөрөнцөг, зээрэнцэг, жад гэдэг 4 төрлүүдэд орж байгаа юм. За тэгээ энэ жилийн нодингийн медаль бол энэ Азийн аварга юунд Сингапурт болсон 2 алт 2 мөнгөн медаль хүртсэн. За дараачих нь энэ Сингапурт болсон бас олон улсын интернэшнл тэмцээнд орсон медаль. За энэ 5 медаль бол Австралид болсон дэлхийн аваргыг одоо энэ медалийг авахта ганцаараа явж ялаа. Ганцаараа яваад 2 мөнгө 3 хүрэл медаль авсан. Миний бас их онцгой тэмцээн болсон байгаа. За энэ олон улсын интернэшнл тэмцээнийг Малайзад болсон. За тэгээ энэ жилийн 2 тэмцээнд бол эхлээд Солонгосын Дээгүү хотод энэ мастеруудын дэлхийн аварга болсон. Хөнгө атлетикийн мастеруудын дэлхийн аварга 2 алт 1 мөнгө медаль. За энэ бол саяын Шинэ Зеландад болсон дэлхийн мастеруудын тоглолт буюу олимпийн
медаль, 4 алтан, 1 мөнгө, 1 хөрөл медаль саяхан өртөж ирээд 10 хэд хэмжээнд. Тэгээд яг хөө бэлтгэл хийгээд байхдаа ер нь хүн чинь бэлтгэл хийгээд байхдаа ахнаа болохоос хэдийн нас агч байгаа ч гэсэн юмаа хийгээл лээвэл ерөөсөө буурна гэж ерөөсөө байхгүй. Одоо яг хөө залуугаасаа бууралгүй яг залуугийнхаа талд л орсон байж байгаа. Тэгтээ ахмад болсноос хойш бол ингээд бэлтгэл хийгээд байхад улам ахиалаа нь ер нь ахиал. За энэ дэлхийн мастеруудын холбоо гэж байдгийн байна. Тэрнийг одоо манайх эхлээд мэдэхгүй байсан учраас яг хэвдээ би бол тэрнийг нэг мэдчихгүй. Тэгээл нэг тэмцээн оролдоод ингээл нэг интернетээс юу хараад ингээ явцдаг байсан. Тэгээд тэнд чинь мэдээж хэрэг олон хүн явахгүй болохоор бас явдалтай хэцүү, хэл ус мэдэхгүй хэцүү л байдаг. Тэгээ энэ мастеруудын холбоо гэдэг байгуулагдсанаас хойш үндэ хэд би нэг эзэнтэй юм шиг болсон. Ахмадуудад бол өстой нэг маш их эрх нээгдсэн гэж бодож байгаа, эрх чөлөөтэй боллоо гэж бодож байгаа. Тэрнээс биш тэгэл тамирчид чинь мэдээж хэрэг доороос тамирчид гараад ирэх 30 хэдэн настай ингээл наада 20 хэдэн настай 10 хэдэн настай улсуудтайгаа уралдахад мэдээж хэрэг л бууралтын үе рүүгээ явж байгаа юм чи ядагдана. Тэгээ за яршиг гээд хайжил таараа. Ер нь тэгээд одоо энэ сайхан байгууллагаснаар нэр манай энэ Наранбаатар гавьяат өстой нэр настангуудад өстой буйны зүйл хийсэн гэж бодож байгаа. Хамгийн түрүүнд бол мэдээж хэрэг энэ сайхан бие зохицтой төрүүлсэн ээж аавдаа баярлалаа шүү дээ. Тэгэл дараа нь бол спортоор хичээлүүлэх бүх зүйлийн эхийг тавьсан. Тийм учраас найдан багштай бас өстой маш их баярлалаа гэж хэлмээр байна. Спортоор хичээлснээр ямар ч гэсэн тэр өвдсөн биеийг эрүүл болгосон. За би нэг олон медалуудыг авахд бол энэ олон жилийн миний хүч хөдөлмөр бол орсон. Хүч хөдөлмөрөөс гадна бас хөрөнгөч бас их орж байгаа юм. Тэгээд хүний хамгийн одоо бахархалтай юм хамгийн сайхан юм чинь л шагналын давцсан дээр гарчаад одоо чинь олон удаа 7 удаа дэлхийн аварга боллоо. 5 удаа энэ олимпийн аварга боллоо. Тэгт чинь дандаа шагналын давцсан дээр гараад төрийн дуулаа ихшиглүүлээд төрийн далбаагаа намируулад ингээл зогсож явах ёстой. Энэ гэрэл өстой бахархаж явдаг. Өдгөө 80 насыг хүрж яваа 60 шахам жил агуу их спорт хөнгө атлетикийн спортоор хичээлж дэлхийн аварга шалгаруулах тэмцээн мастеруудын олимпийн наадамд Монгол улсынхаа төрийн алтан соёмбот талбайг мандуулж алдар цуугаа мандуулж байсан шилдэг тамирчин олон улсын хэмжээний мастер Төмөр хотын Цэрэндолгор энэ удаагийн Бахархал нэвтрүүлэгт маань оролцлоо. Монголын мэдээ телевиз үзэгч та бүхэндээ спортын алдартнуудын оролцдог Бахархал нэвтрүүлгээ төлөвлөлөө. За ингээд нэвтрүүлэгт хүрэлцсэн их баярлалаа. За их баярлалаа.